Засгийн газрын зүгээс А80, АИ92 автобензиний онцгой албан татварыг тэглэх шийдвэр гаргаж, улмаар энэ төрлийн шатахууны үн нэмэгдэхгүй гэж мэдэгдэж байсан ч шатахуун импортлогчид шахалт үзүүлж, нефть импортлогч компаниуд шатахууны үнэ нэмэх саналаа уулуурхай хүнд үйлдвэрийн яамд хүргүүлээд байна. Шатахуун импортлогчид хөрөлсөхийн засгийн газарт 2 дахь удаага шахалт үзүүлж эхлээд байна. Тэдний эхний шахалт амжилт олж, засгийн газраас А80, АИ92 автобензиний татварыг тэглүүлсэн. Ингэхдээ олон нийтийн өргөн хэрэгэлдэг энэ төрлийн шатахууны үн нэмэгдэхгүй гэж засгийн газраас мөн мэдэгдэж байсан сайхан юм а. Гэвч тэдний мэдэгдэл өнгөрсөнд үлдэх нөхцөл байдал үүсээд байна. Олон улсын зах зээл дээр газрын цэсний бүтээгдэхүүний үн ханш нэмэгдсэн гэдгээр шалтгаалan шатахууны литр тутмынхаа үнийг нэмэгдүүлэхээр хүргүүлсэнийг засгийн газар өдийг болтол шийдэж чадахгүй байна. Чадахгүй учраас салбар хариуцсан дэд цайдан ч хүртэл тайлбар өгч чадахгүй байгааг тодтогё. Хэдээр нэмээ гэдэг 2016 оны 1 сараас хойш гадны цэсний гадаад зах зээлийн үн бол тасралтгүй өсөж байгаа. Та бүхэн санаж байгаа бол 1-р сард $26 Америк байсан. За 16 онд дунджаар бол $43 Америк, 17 онд $54 Америк. За энэ оны 8 сарын дунджаар бол $72 Америк байна. 19 онд ч гэсэн цаашдаа өсөх төлөв ажиглагдаж байгаа. 2012-оос 2016 оны хооронд иргэд олон нийт шатахууны үнийн өсөлтийг бараг мартсан байсан. Өөрөөр хэлбэл үн докторжуулах хөтөлбөрийн хүрээнд шатахууны үнийг бодлогоор барьж байсан юм а. Үн докторжуулах хөтөлбөр гэж хэрэгжүүлсэн шүү дээ 4 жил. Тэгээ сүүлдээ монголчууд маань баг бензиний үн нэмэх тухай бараг мартцсан шүү дээ. Бензиний үн нэмдэг тухай ойлголт байхгүй болсон юм. Тэгээ сая эрхвэгчд гарч ирээд ерөөсөө 2 жилийн дотор бензин шатахууны үнийг 5 удаа нэмлээ. Ардчсан намыг засаг барьж байхад сөрөгчний үргийг гүйцэтгэж байсан Монгол ардын намынхан шатахууны үнийг бууруулахыг удаа дараа шаардаж байлаа. Ард иргэдийн амьдрал хүнд бүх өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүд нөлөөлж байна гэж Монгол ардын намынхан эсэргүүцдэг байсан юм. Харин засгийн эрхийг барьсан энэ он жилүүдэд тэдний амнаас шатахууны үн өслөө гэх ганц өгүүлбэрийн авьяач гарахгүй байгаа нь шүүмжилтэй байгаа юм. Одоогоос 3 жил орчмын өмнө Монгол ардын намынхан морин цаг хэмээх мэдээлэл хийдэг байсан юм. Энэхүү мэдээллийн цагаар улсын хурлын гишүүн Содбаатар оролцож, эрх баригч ардчилсан намаас шатахууны үнийг бууруулахыг шаардаж байсныг иргэн сануулъя. Тухайн үед олон улсын зах зээл дээр газрын цэсний бүтээгдэхүүний үн буурч байсан. Өөрөөр хэлбэл Монгол ардын намынхан шатахууны үнийг бууруулах ёстой гэж эрх баригчдыг шахаж улс төр хийсэн юм. За энэ нь ч зөв ёсны хэрэг байсан ч шатахуун импортлогчдын жинхэнэ эзэд нь Монгол ардын намынхан байдаг гэдэг нь бас л нууц биш юм а. Гэхдээ шатахууны гол эзэд нь бол ардын намын гишүүд шүү дээ. Энэ үл тодорхой шүү дээ. Тэгээд тэр улсуудаас та бүхэн яриасаа хэл. Өнөөдөр яагаад одоо жишээ нь бензин импортлогч нар тий шатахуун импортлж байгаа компаниудад эдгээр шаардлага тавьж чадахгүй байгаа. Яагаад гэвэл өнөөдөр асар хэмжээний одоо хандив тийм ээ мөнгө авсан байх магадлалтай. Тэрнээсээ болоод шаардлага тавьж чадахгүй ийм нөхцөлд хүрсэн гэж харж байгаа. Олон улсын зах зээл дээр газрын цэсний бүтээгдэхүүний үн нэмэгдэхэд шатахууны үн дагаад өсгөнө. Зах зээлийн зарчимч шатахуун импортлогчид олон улсын зах зээл дээр газрын тосны үн буурчгаад байхад шатахууны үнэ бууруулж байсан түүх байдаггүй гэдгийг санаач хэлье. Олон улсын зах зээл дээр газрын цэсний бүтээгдэхүүний үн нэмсэн гэдгээр шалтгаалan нефть импортлогч нараа засгийн газарт шахалт үзүүлээд байна. За засгийн газар энэхүү шатахууны асуудлыг засгийн газрын хуралдаанаараа хилцэнэ гэж мэдээлэл гаргаснаас хойш 14 хоногийн хугацаа өнгөрөөд байна. За 14 хоногийн хугацаа хэдий өнгөрсөн ч гэсэн засгийн газар шатахууны үнэ нэмэх үгүй юу гэдэг дээр нефть импортлогчтой тохирч чадаагүй байна. За шатахуун бол бүх өргөн хэрэглээ бараа бүтээгдэхүүний суурь нь болдог. Шатахуун нэмэгдвэл дагаад бүх бараа материалын үн нэмэгддэг. Тэгвэл энэхүү шатахууны үн ард иргэдийн амьдралд хэрхэн нөлөөлж байгааг сэтгүүлч наран тунгалаг мэдээлэл хүргэнэ. За тэгэхээр шатахууны үн нэмэгдсэнтэй холбоотойгоор бараа бүтээгдэхүүний үн нэмэгдээд байгаа юм. За ялангуяа бол иргэдийн өдөр тутамдаа хэрэглэдэг талхны үн 10 хоногийн өмнө бол 200 төгрөгөөр нэмэгдэжээ. За ганцхан талхны үнж гэлтгөө за бүхэл бараа бүтээгдэхүүний үн нэмэгдсэн гэдгийг бол худалдаа эрхлэгчид бол хэлж байгаа юм. За ер нь бол бараа бүтээгдэхүүний үн өссөн зэрэгтэй холбоотойгоор бол ер нь иргэдийн одоо амжиргаа нэлээд муу байгаа. За олж байгаа мөнгө байхгүй. За иймээс бол худалдан авалт ч гэсэн буурсан гэдгийг худалдаа эрхлэгчид хэлж байгаа юм а. За ялангуяа бол гэр хорооллын иргэдийн амьдрал бол бараг тартагтай тулж байна гэдгийг иргэд хэлж байна. жишээлбэл мах бүр 7000 хүрсэн байна шүү дээ. Бөөний үн. Одоо бид нар хэдээр зарах уу? Тэгээд махны үн яагаад ингэж нэмэгдэж байгаа гэхээр бензин шатахууны үн нэмэгдсэн гэл. Тэгэл манайханд нэг тийм муу зуршил байгаа шүү дээ.
Ерөөсөө л нэг баяр наадам тий цагаан сар ч юм уу улсын баяр ч юм уу энэ хичээлийн шинэ жил орох үеэр хинч мэдгүй нэг амралттай үеэр нэмэх үнэ зүгээр л ингээ нэмдэг. Ер нь иргэдийн худалдаа авалт ер нь хэр вэ? Одоо яста амар муу. Одоо 9 сарын 1-ээс хойш бол үнэхээр цаг агаарч тэр юм уу хичээл сургууль ороод тэр юм уу ямар ч худалдаа авалт авахгүй. Бид нар чи өндөр түрээстэй дээрээс нь одоо татвар тооцоо гээл тий. Тэгэл дээрээс айгүй шалтан доор ингээл амьдарч ш. Дээрээс амьдрахын нөхцөл юм хийхин нөхцөлч арга алга нэр үнэхээр. Тэгэл өдөр тутмын талхны үнэлэгт чинь 200 төгрөгөөр нэмэгдсэн шүү дээ. Тэгээ одоо хүмүүсийн амьдрал үнэхээр хэцүү юм. Манайхыг анх дэлгүүр ажиллуулж эхэлж байхад л талхыг хувааж тэгэл илсэн чихэр цагаан будаа наран цэцгийн тосыг чинь ингээд грамаар авдаг гэсэн. Одоо яг л тэр байдалд орсон. Дандаа хувааж өгөөч, грамалж өгөөч гэл ингээд гуйгаад байдаг болчиход шин. Бүр амар юмны үн өдөр ирэх тусмал байнга нэмэгдэж ирж байна. Худалдаа авалтын чадвар амар муудцсан. Одоо ерөөсө бид нар энэ дэлгүүрт суугаад ах хэрэг байгаа ч юм уу ч юм одоо тэрнийг баг мэдгээц. Бид нар одоо бараага баг авч чадахгүй байдалд хүрч штэ. Үнэхээр хэцүү болж байна. Тэгж нэг жижиглэн дээр 100 200 төгрөг нэмэх ямар шаардлага байхгүй. Угаасаа тийм байхгүй. Угаасаа энэ хүмүүс мэдсээр яагаад ялангуяа одоо энэ төр засагт ажиллаж байгаа хүмүүс чинь мэдчихлээ шүү дээ. Мэдсээр яагаад санаатаагаар л энэ хүмүүсийг ядууруулах сайхан л гэж бодож байгаа байхгүй. Энд л жоохон харамслаа санагдтыг. Өнгөрсөн сард бараа бүтээгдэхүүний өсөлт 0.5% өсөлтөй гарсан. Энэ өсөлтийн 40 гаруй хувь нь шатахууны үнийн өсөлт нөлөөлжээ. За 2011 оноос хойш 7 жилийн хугацаанд шатахууны үн нийтдээ 17 удаа өссөн. Энэ нь жилд дунджаар 2 удаа өссөн гэсэн үг. Шатахууны үн өсдөх хэрнээ үнийн бууралд ажиглагдахгүй байгааг хэлж байна. 1800 орчим зарагддаг хад 100 төгрөг өснө гэдэг нь өөрөө өндөр өсөлт. Зах зээл дээр манай улсад зах зээл дээр бүтээгдэхүүний үн өсдөг, мөртлөө буцаж буурах тийм хандлага байдаггүй. Буурахтаа бас удаан буюу зарим тохиолдолд буурдаг юм байна буюу 16 удаа өссөн бот 14 удаа буурна гэдэг маань өөрөө 2 удаагийн өсөлтийг хадгалсан дахиад өсөлтөөс бага хэмжээгээр буурсан гэдэг юм буурдаг гэсэн юм хандлагууд байгаад байна. Манай улс жилд 1 сая гаруй тонн шатахуун хэрэглэдэг. Жилд 1.3 тэрбум ам.долларыг шатахуун худалдаж авахд зарцуулдаг. 100% гаднаас импортлдог. Манай шатахуун импортлагч нар ганц зах зээлээс хамааралтай байдаг. Үүнийгээ далимдуулан шатахуун импортлагч нар өгсөн хуйлдаж дотоод бензиний үнэ нэмдэг. За үүнийгээ дагаад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өсч инфляцийн өндөр өсөлттэй явж ирсэн. За энэ байдал нь энгийн иргэдийн халаасыг сэгсэрч шатахуун импортлагч нарын халаасыг түнтэлгэж ирсэн. Үнийн өсөлтийг гүйцэхгүй өнөөдөр иргэд өдрийн хоолой арай ядан залгуулж өдөр хоногийг арга зааж байна. Шатахууны үнийг